За, сайн байцгаана уу? Яг одоо манай бүжигчид маань бэлтгэлтэй байна. Энэ 12 сарын 6-нд 5 дахь өдөр тоглогдох International Dances тоглолтын бэлтгэлтэй байна. Бүжигчид маань нэлээд ядарсан харагдаж байсан. Хэдүүлээ бас ороод жоохон ч гэсэн дэм болоод зөрпий зэрэг явцаа. За, цаана манайхан. Өлсөж гин үү? Ядарч гин үү? За, нааш ороод ороод ирчих. Өлсөж байна. Манай маркетинг албаны зүгээс Йоо, бүр шив юм аа. Үе. Үе. Юм аа. За, тэгээ манайхан авалтанд ажилласан, авалтанд ажилласан. Өдөр өдөр заяа. Цаг өгөдрөө. За, манай маркетинг албаны зүгээс үжигчээ хөргүүдтэйгээ сюрприз ирж байна. Ингээд бахны цуглаа. Сурч юм явах юм байна. За, маш бүгд орё. Бүгд орё шаарэ. Яг Монгол улсад анх удаа яг ингээд бүжигчдийн данхан идэж болсон бүжигчдийн болон бүтээлийн тайлан тоглох International Dance Show олон улсын бүжгийн тоглолт маань энэ 5 дахь өдөр 12 сарын 6-нд ганцхан удаа тоглоно. Тэгээд эдийн нутгийнхаа эрхэм зам олон та бүхний дэлхийн соёл урлагтай дэлхийн бүжигтэй танилцахыг урьж байна.